За, гяс дуусгана. Өдөрлөө өгч. Яасан юм бэ? Кинод авчлаа үзээд тий хичээлд явах гээд. Дүүл анд уцаар үзчих ань гэж гяс киногоо дуусгах хий за. Юу яриа тавраа тавих юм. Үгүй ичиж одоо ямар сонин зантай юм бэ? Йоо. Ээж. Үгүй. Яач вэ? Энэ нэг их чинь кино үзчихье гэсэн чи өөдөөс удирдлага шитэд шүү дээ. Үгүй би хизээ шидсэн. Гэр оронд очиж 50 байж чадахгүй лээ. Энэ хүүхдтэй ингээ удирдлага булаацалж суухаар тэр нөхрөөс эргээд ажил төрөлд нь явуулаад цай цуугийн чанж өгөөч ээж. Тийм шүү дээ. Үгүй нэрээ. Яагаад тэр ийм хүн байдаг юм бэ? Миний охин өнөөдөр хичээлтэй юу? Одоо явах гэж юм. За. Яа, Манай хүн яасан юм? Галдагоор л орсон шүү дээ. Цай чанах чинь айдж байгаа юм байгаа биз? Чи ч одоо хаанаасаа нэг ийм сони юм олоод ирдэг байна. Амарч байгаа барьж байгаа өдрөө ядаж надад нэг гэр орон цэвэрлээд нэмэр болоод өгөхгүй. Би хувцас өмссөн чинь надад хувцсанараа шидэд бүр уурч муурлаа. Бүр бүр чам руу юу? Тийм бүр амар ааштай мэдгүй. За битгий хоёр худлаа яриа те. Манай хүн харин айл болох амралтынхаа өдөр бөмбөгнөл өргө догоо шанах шал шавхаа гэж гүйж идэг өстэй. Энүүгээрээ идэж болдгоо юм уу та чи тийм юм да. Ганц амарч байгаа үйл татлаа гэж. Эн чи одоо шалгалт шүүлэг гэ завгүй байгаа шүү дээ. Тэгэж цуг энд амьдарч байгаагаас шийлгүй яа. Тийм шүү дээ. За би явлаа. Ээж мөнгө өг. Хасаа аваа ээж нь. Та мөнгө өгч. Э, Надад байхгүй өнөөдөр их чи чинь төрсөн өдөр тэгээд. За тэгвэл анаагаас авчдөө. За би өгөө би өгье чи явж араас чи данс руу чи шилжүүлчих. Явуулаарай. Явуулнаа. Нэг юм эрхлүүлчих тааж одоо. За ээж. Өнөөдөр Ариукагийн төрсөн өдөр шүү дээ. Тэгээ та дүүгийн рүүгээ очиод хончих. Бид хоёр бас соёлоо залуу хүмүүс нь хоёулах нь бас баймаар гэж тийм үстэй. Юу төрсөн өдөр модер сүртэй юм битээ. Одоо энийг балаа хүүхнээс олж өстэй гэр орондоо ч хон байх эрхгүй болох юм байна л та. Үгүй ээ, ээж тэгэж хэлээгүй штэ. Ээж өө өнөөдөр дүүгээ рүүгээ очиод хончоорой ээж. Үгүй нэр. Ажилдаа явахгүй яасан. Одоо явлаа. Баярын мэнд. Баярын мэнд. Юун баяр үлээ. Өнөөдөр миний харин төрсөн өдөр штэ. Нэрээ тийм штэ. За баярлаа баярлаа бүр мартцсан байж штэ. За өнөөдөр төрсөн өдрөө хайртайгаа яаж тэмдэглэмээр байна? Юу хиймээр байна? Ха? За яах юм бэ? Яах яах яара. Тэгээд нэг амар сүйд болоод яах юм? Юу гэсэн үг юм? Ээж уурлаа бөө юм болно. Үгүй ээ, хайр ээжийг би дүүгээ рүү нь явуулцсан. Нэрээ Нэрээ. нэрээ мүү? Нэрээ. Ямар гоё. Ой тэгвэл хайрд нэг хүсэж байгаа зүйл байна. За юу юм? Хоёлаа анх шүнжэнгөө унтахгүйгээр кино үзтэр байсан да. За тий. Тэр шигэ ганцхан шүн хонмоор найраа. За тгий заяа харин өнөөдөр хоёулаа шинжин кино үзье заяа. Ямар кино үзэж чаа? Ойр дуу гэж цаан чинь бүр шуугуулж байгаа амар кино байна найраа. Монгол кино юм. Тийм. Зөвхөн Вүү Моби хомоос л гардаг заяа. Өмнө нь Монголд хизээч ийм жанрын кино байгаагүй гээд цаа чи фэйсбүүкээр бөө юм болчих. Тийм үү? Тийм. Хүмүүс бүр дараачийн ангинд хүлээгээд байна. Өө, тийм Тэгээд ганцхан Вүү Моби хом дээр шинэ ангин дөрөвдөг өдөр болгон гардаг заяа хайраа. Тийм үү? А золж манах вүүтэй. За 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 харин тэгвэл орой ирээд үзье заяа. Үзье. За ажилдаа явлаа. Амжилт цаа. Хайртай шүү. Bye bye. Төрсөн өдрийн минь хүргэе. На зурагтайгаа дууг болов да. Яасан? Наахаа зогсоогооч тээ. Чи юу хийж байгаа юм? Шал угаагаал. Та дүүг рүүгээ явахгүй яасан юм? Би танаас гуйгаа үсттэй. Би угаасаа чамд явна гэж хэлээс хэлээгүй шүү дээ. Арайч дээ ээж та ядаж Ариукаг төрсөн өдрөөр нь ийм юм ажил хийхгүй байж болохгүй байна уу? Үгүй эн чи одоо хүн нэг л удаа төрдөг үсттэй. Жил болгон төрсөн өдөр хийнэ гэж юу байдгийг. Та муу гаднаагийн төрсөн өдрийг жил болгон тэмдэглээд найзууданд ойлгоноод үхэж байгаа юм шиг гүйдэг үстэй. Ялгаа юу байгаа таны охин юм байгаа үстэй. Миний эхнэр хүүтэй үл охинтой, охинтой үл хүүтэй гэдэг үстэй. Наад нэг юмараа ирэхэд яадгийг. Би хичээлтэй юм байгаа юм. Чим үг хичээл гэж юу гэдэг? Хаана хичээл хийгээд байгаа юм чи? Өдөр шөнөгүй шоудаар арх уугаад там толгон согтуу ирдэг үстэй. Ээж чиний батаг зураа байж байдаг үстэй. Та юу гээд байгаа юм бэ? Худлаа яриад байгаа юм уу би? Өөрөө угаа гар. Үснэ өрсөн ч юм уу? Яна миний харь. Харь хэтрүүлсэн үү? Хүслээ батлаа. Яна ээж орд ирэх үед. Орж ирэхгүй хараа. Одоо орж ирэхгүй. За хүслээ бат, хүслээ бат. Надад заяасан тэнгэрийн хишиг чимээ. Ямар хүсэл атсан. Кино үзэл гэж бодлоо. Тэгвэл хүсэлж бэлчлээ кино үзье. Гаач заяа. За. Хүмүүсийн гэм нүглийн золиос болсон жаахан охин. Тэр худал хуурмаг нүүлтнүүдээр дүүрсэн энэ хотод эргэж ирэхийг хүсэхгүй ил болов. Энэ хүнийг таних уу? Дулаахан гартай хүн сайхан сэтгэлтэй гэдэг те. Ямар ч гэрч хэрэггүй. Имлэгт хоригдно. Оршихуу эс оршихуу. Надад заяасан тэнгэрийн хишиг чимээ. Насаараа хайрласан зүрхний ишиг минь. Нандин жаргалаа.